Энэ удаагийн видео ишлэлээр та бүхэнд хувиргалын тэмдэг гэж юу вэ гэдэг талаар тайлбарлаж өгье. Тэгэхээр хувиргалын тэмдэг дотор үндсэн 3 зүйл байна. Нэгдүгээр бемоль буюу доошлуулга. Тэмдэг нь яг энэ одоо бие үсэх шиг тийм ээ. Энэ бол одоо бемолийн тэмдэг байна. Ингэж бичээд доошлуулга юм байна гэж ойлгоно. Дараа нь пикар. Энэ дөрвөлжин бие үсэх шиг маягийн тийм доош юм. Энэ бол одоо цэвэр одоо их шиг гэсэн үг. Дараа нь диез буюу дээшлүүлэх ийм утгатай ийм зүйл байна. Тэгэхээр ямар одоо жишээ нь ре нот байна гэж бодъё. Ре нот байна гэж бодъё. Тэгэхээр ре бемоль гэх юм бол одоо морио хорон дээр харахаар одоо ре нот бол яг энэ зураас нь харалтай байдаг тийм үү? Яг энэ зураас нь харалтай байна тийм. За тэгээд 5 дахь зураас нь харалтай шүү дээ. Яг энэ одоо ре пикар байна гэсэн үг. Цэвэр ре. Яг зураас нь харалтай. А ре бемоль нь энэ доор хоёрын тунд энд байна гэсэн үг. А дурууч сонсох юм бол одоо ре пикар буюу цэвэр ре ийм байна. А ре бемоль нь ийм байна гэсэн үг тийм. А ре диез нь ре энд байгаа юм шин. Ре мөрийн дунд ре диез. За одоо энийг хэдүүл харцгаая. Ре бемоль, ре пикар, ре диез. За өөр нотон дээрээс хэдүүлээ. До нот байна гэж бодъё. До нот. Ясраас нь харлаа бол до пикар байгаа гэсэн үг. Цэвэр до гэсэн үг шүү дээ. Энэ бол до бемоль байна. Энэ ясраас дунд тийм ээ. А до диез гэхээр бид нар яг энэ одоо голд байгаа нотыг л одоо до диез эсвэл ре бемольж хоёр янзаар одоо хэлж болно гэсэн. Нэгэсэндээ нөгөө одоо аавын охин, ээжийн охин гэж хоёр талаас хэлж байгаад адилхан гэсэн. Тэгээ эцээс одоо юу гэдэг цэцгээч гэдэг юм уу нэг л хүн байгаа тийм. Тэрийг хоёр янзаар одоо аль талаас нь хөөж бодох гэдэг шалтгаална. За тэгвэл энийг яг хэрэглэхдээ яаж хэрэглэдэг вэ гэхээр юуны ард нотны сойлтхөрийн ард энэ төлхөрийн тэмдэг эдэр одоо хэрэглэгддэг. За шинэ тэгээд хаван шохом зураа тий. За ингээд сойлтхөр байлаа гэж бодоход энэний ард одоо бемоль бичигддэг. Тэгэхээр нэгдүгээр бемоль бол одоо си бемоль гэдэг. Нэгдүгээр бемоль си бемоль гэдэг. Тэгэхээр одоо энэ нэг бемольтойгоо энэ си бемоль гэж ойлгоод си нотыг бемолоор толно гэсэн үг. А морио хорооны онцлогтой зүйл нь юу вэ гэхээр си бемоль уг нь зураас нь дунд байх хэрэгтэй байтал си бемолийг зураас нь харалтай байдаг. Энэ нь өөрөө онцлогтой си бемолийн хувьд. Гэх мэтчлэн. За хоёрдугаар бемоль нь ми байдаг. Ми бемоль. Тэгэхээр хоёр бемольтой байх юм бол миг дөрөвдүгээр сард ми нот гэдэг тийм. Хоёр бемольтой байх юм бол си бемоль аваад ми нот энд байна. Ми бемоль энд гэсэн үг. Тэгэхээр ми нот гарч ирэх болгонд энэ л дарна гэсэн үг. Хэзээч энийг хэрэглэхгүй. Одоо бүр ингээд юу дахисан төвшөнд бол бүр тохиолдолын тэмдэг гэж байгаад тухайн үед бол ингээд тийм тохиолдлын байдлаар ми бемольтой мөртлөө хоёр бемольтой мөртлөө одоо ми пикарыг дуурах тийм тохиолдол бол гарч ирдэг. Гэтэ тэр бол бидний үсэх болоогүй. Тэгэхээр нэг бемольтой си бемоль гэдэг, хоёр бемольтой ми бемоль гэдэг. А гуравдугаар бемоль орж ирэх юм бол ямар бемоль гэдэг вэ гэхээр энэ бол ля бемоль гэдэг. Ля нот. Ля нотыг бемолоор толно гэсэн үг. Хоёр дугаар завсарч чинь. За тэгэхээр энэ бол ля нот энэ гэдэг тийм ээ. Багахтай нь ля нот энэ. Тэгэхээр ля бемольтой авах юм бол энэ дарахгүйгээр ля бемоль гэж энэ тоглоно гэсэн үг. Тэгээд нэгдүгээр хатаа ля бемоль гэхэд энэ биш гэх мэтчлэн. За дөрөвдүгээр бемоль нь ре бемоль гэдэг. Ре бемольтэй. Ре нот дөрөвдүгээр шомд байдаг учраас энийг авчна. Яг энэ дарааллын дагуу явдаг.
За одоо хэдүүлэн жишээ авч үзье. Бид нар эхийн тухай дуу гэдэг дуу мэднэ. За 4 бемолтой дуу энэ бол фа ля гэхэд одоо ля бемол авч тийм ээ. Одоо 4 бемолтой авах юм бол магадгүй би бемолыг мэдхгүйгээр шууд нотоо уншаад бемолууд нь хаяа шууд цэврээр нь тоглож үзье. Тэгэхээр хэмжлэм айлхууг сонсогч байна тийм ээ. Тэгэхээр бид нар энэ бемол гэдэг зүйлийг одоо ойлгох хэрэгтэй. Тэгээд нэгдүгээр бемол ямар бемол гэдэг вэ? Хоёрдугаар 2 бемолтой бол ямар бемолууд байдаг гэдгийг шийдэх хэрэгтэй. Яг энэ дараалал дагуу си ми ля ре. Хэрэв 3 бемолтой авах юм бол сүүлийн рэгээ ороход си ми ля ч гэдэг юм. Яг энэ дараалал дагуу явдаг. За ингээд тавчхандаа хайлбарлахад бол ийм байна. Тэгэхээр морин хорд бол энэ бемолыг маш их хэрэглэдэг учраас энийг төлхөө ярьлаа. За пикар бол ер нь их бичигддэг. Диез бол маш бага бичигддэг тийм. Гэх мэтчлэн юм байна. Диез бол одоо цэвэр дээшлүүлэх гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ре диезтэй байлаа гэж бодоход одоо хязгаарч ре диез авахгүйгээр ре диез буюу энийг хагас дээшлүүлээд энэ тавьсан. Ре диез. Рэнэ тарчингууд энэ нөгөө талаас ми бемолтой нэг газар байрлаж байгаа зү тий. За товчондоо бол юм байна. Та бүхэн тэгээд хичээлийн үеэр залууж суугаад ингээд цаашаа бүр хүн ойлголттой болно баха.